За араар нэгшгээс хуулих гэж дуудлаа. Сэнжигний версийг бол нэлээд лав авсан. Тэр сугадаад мөшига дайрсан давлаа. За ерөнхийлөгчийн цомыг Монгол улсын ард цаг Чингис хааны цомыг Монгол улсын ард цаг Эрдэнэбатын даш хүртэхээр боллоо. Их эзэн Чингис хааны мэндэлсний 862 жилийн Монгол бахархлын өдөр сөрүүлсэн өчөд 128 бүхийн барилдаанд Дундуур аймгийн Эрдэнэ далайсан Мария тагнуул ерөнхий газрын Эрчмийн төмөр спортороо Пирамид орд компани өгөх Монгол улсын ард цаг Эрдэнэбатын даш түрүү бөхөр тодорч Чингис хааны цомыг гардан авахар боллоо. Саранга аймгийн Ашаатсан Мария зэвсэгчний алдар спортороо залуу ноёд компани өгөх Монгол улсын залуу зан сувхот үзүүрүүллээ. За барилдааны туршлагаар бол одоо даш ард цаг бол давуу талтай эндээс хавсарсан Сэнжигний верснаас Сэнжигний версэнд мэдэн шунаж дайрсан. За доктор Адын гуданд сугадаа таржигтан түрээ дайрцсан. Суганд нь эргэсэн боловч одоо бас амжилт олоогүй л дээ. Зэг удсан. Даш бол зай өгдөг одоо ингээд түрээ дайрцсан. За эндээс одоо дунгуйлаа татсан Сэнжигийн доошон дараад ингээд тэнцвэр болгүй тэржигтэн түрээ дайрсан. Гарт нь эргэсэн боловч одоо биеийн суллаа дээгүүр нь хөндлөн дайрцсан. За одоогоос 8 жилийн өмнө 2016 онд үзүүрүүлж байсан. За 8 жилийн ард дээр бол одоо төрүүлж Чингис хааны барилдааны анхны цомыг авч байна. Дундуур аймгийн Эрдэнэ далайсан Мария тагнуул ерөнхий газрын Эрч спортороо Пирамид орд компани өгөх Монгол улсын яр цаг Эрдэнэ-Батын даш. За энэхүү эзэн багны Чингис хаан За 20 дугаар зууны Манлай авиг хорлоогийн Баян мөнх авраг одоо өндөг үзүүлж байна. Баяр хүргэж байна. бөгчүүлэг За Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөр өсөгт одоо түрүү өгөхөд баяр хүргэж байна. мөн одоо ноёдын гаргасан 164 дахь найргаар болгож байгаа Монгол улсын ерөнхийлөгчийн Чингис хаан шилжих явцыг гаргав. За Монгол улсын их хурлын гишүүн эдийн засгийн байнгын орон дарга Эренцэн Бэмбийн сойдод орд дархан авраг Батэрдэнэ гэдэг одоо эрхмөр түрүү өгөхөд одоо баяр хүргэж байна. За Чингис хааны цомыг Монгол улсын ард цаг Эрдэнэ-Батын даш Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөр өсгөөс одоо гардан авлаа. За Чингис хааны За Чингис хааны одоо хөрөг бүхий дурсгалын одоо жаазыг Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх түрүү бүх Монгол улсын ард цаг Эрдэнэ-Батын дашид гардуулан өгч байна.